Үнэн байхгүй тэр. Юу, Монгол эмч нар Солонгос эмнэлэг дээр ирээд үү? Тийм, дадлага хийдэг шүү дээ залуухан эмч нар чинь. Нөгөө тэгээ одоо Монгол үнэхээр Монголынхоо тэр юуг одоо энэ нийгмийн эрүүл мэндийн тогтолцоог ер нь үзэнгүүтээ гайхдаг. Аймар мууг одоо юу гэдэг юм бэ? Энэ дээрээ мэдэлж яахгүй гэдгийг л тийм, эмнэлгийн үйлчилгээг доголдолтой, эмчилгээний доголдолтой, тоног төхөөрөмж доголдолтой, дээрээс нь зааж байгаа хүмүүс нь доголдолтой гэдгийг бүр аймар гүлэмшэрдэг байхгүй. Манай Монголд чинь болохоор юу одоо чинь яадаг практик гэж юм байхгүй, зүгээр л зөвхөн нөгөө юугаар онлоор л ингээл заагаад байдаг. Тэгэл ингээл одоо нэг ингээл тасагт ингээл 5 6 хүн ингээл зэрэг шал өөрөөр хүчинд ингээл оноштой хүмүүс ингээл хэвтэж байгаа. Гэхэд чинь бүгдээрэнд нь адилхан натрий 9. Тэгээ витамин С, тэгээ фазелин ингээд бүгдээр нэг нь бөөрийн өвчтэй, нөгөөх нь хавдартай, энэ тэр ман тэр ингээд шал өөр ингээд 5 өвчтэй хүн байж байгаа чинь бүгдээрэнд нь ингээд адилхан эмчилгээ биччихдэг. Одоо тэрний чинь одоо чинь Аннамд бас нөгөө нэг битэж байгаа хүүхэн байгаа даа, хотоодны биш бүдүүн гэдэсний хорт хавдар авахуулсан гэл. Тэгэл тэр хүртэл өстэй нэрээ Монголд би нэр жоох л утсан бол би нэр бас үхэх байсан нэрээ ёо нэр хүн амьд явъя гэвэл нэрээ бүх юмаа зараад л зүгээр наашихаар хурдан ирэх хэрэгтэй. Тий гэж байгаа байхгүй. За Солонгос гэх биш. Гэлтгүү ер нь гадагшаа гарах хэрэгтэй гэж байгаа байхгүй. Би бол одоо тэгдэж шүү дээ ингээл манай охин ингээл өвдөөл би чинь бас ингээл Монголд аягүй зурагтаар ирсэн шүү дээ энэ вакцины талаар. Тэгээд ингээд аягүй холбогдоод дараа нь ингээл яхаа миний хүүхэд ингээд тэгээд ирэнгүүт би та Солонгост ирч чадахгүй ч гэсэн те Хятад руу ч хамаагүй яв. Аль нэг тийшээ л заавалчгүй гар. Монголд ерөөсөө удаж болохгүй гэл би бүр одоо бүр ямар ч хүн надад та ярьсан одоо бүр тэгдэг болсон би бүр. Харин зарим нэг юм байна шүү дээ. Монголд удаан байвал өвчтөй хүмүүс Монголд удаан байвал удахгүй үхнэ. Тэг удахгүй үхнэ ер нь бол үхнэ. Тэг ер нь тэгэл ингээ хүний чинь ер нь эмчилгээ гэсэн 3 дахь 4 дахь хүнээс сонсож шүү дээ. Бараг нөгөө онигоо шиг юм шүү. Надад ирээд байгаа юу гэсэн чи юу ирээд үү гэх нөгөө өвчтөнөө загнаад. Тийм харин тийм. Тийм ер нь бараг тийм байхгүй юу. Тэгэл чиний хүүхдэд бараг ямар ирээд байгаа чамд чиний хүүхдэд чинь бараг ирээд үгүй л гэж надад угаасаа хэлж байгаа юм чинь. Яа.